Баяр наадмын үеэр хүн бүр хямдралтай худалдаа шинэлэг урамшуул хүлээдэг. Тэгвэл намын электроникийн зүгээс хэрэглэгчтэй 30% хүртэл хямдралтай бэлэгтэй бонустай худалдаа зарлаж байна. Тухайн барааны онцлогоос хамаарч дэлгүүр дээр таны сонгосон барааг 3 бэлэг дагалдах болно. За эсвэл таны авсан барааны үнийн дүнгийн 90% хүртэл дүнтэй тэнцэх хэмжээний бонус урамшуулалттай. Таны картын бонус дээр нэмэгдэж орох 3-10% урамшууллын бонусаараа та дараагийн худалдан авалтаа 50% хөнгөлж авах боломжтой. Мөн та зээлээр бараа худалдан авах бол хас хаан Номин карт банк ба санхүүгийн байгууллагын зээлийн ажилтнанд хандан түргэн шуурхай зээл гаргуулан авах боломжтой. Тухайн банкны зээлийн нөхцөлөөс хамааран Номин электроникийн зүгээс 5 сарын зээлийн хүүгэн даах юм а. Номин электроникийн барьж байгаа бэлгүүгээр зогсохгүй та 1 тэрбум төгрөгийн шагналын сантай суглаад худалдаанд оролцох боломжтой. За таны суглаад бүтэн жилийн турш үргэлжилнэ. Супер Азтан 3 өрөө байр, Чиви марка автомашин, гэрийн иж бүрэн тавилга хожих боломжтой юм а. Өөр хаач байхгүй энэхүү урамшуул Улаанбаатар хот болон орон нутгийн номингийн бүх салбар дэлгүүрүүдээр 8 дугаар сарын 2-ний дуустал үргэлжлэх юм а.